За сайн бацхан. Энэ удаагийн бичлэгээр түнэл түү Самар гэх анимыг ярьж хөрвөлмөс мэнэ. За бичлэгт орцгоё. Хамтран ажиллаж байгаа цагаан зураг Цэко. Хэрвээ та манга уншдаг бол энэхүү сайтыг санал болгож байна. Эрхээс унхтай минийхээ купон код болох IKEM гэх кодыг ашигласнаар 10% өнгөлөлтөд эрхээс унх боломжтой шүү guys. Надад ч гэсэн жоохон нэмэр болохоор IKEM гэх купон кодоо заавал ашиглаарай гэж хүсье. Тайлбар хэсэг дээр линк нь үлдээсэн байгаа шүү. За үргэлжлүүлээ бичлэгээ үзүүз. Урушима түнэл. Тэрхүү түнэлээс гүн рүү явбал хүссэн зүйлээ авч чадах ба харин хариуд нь 100 жилээр хөвшөрдөг гэсэн номог гэдэг. Энд харагдах залуу бол манай нэмэг олдвор. Мань хүн галтгэрний бодол дээр зогсож байхдаа энэхүү өхнийг олж хардаг. Мань хүн гайхан гөлрүүл. Энэ утгад нь юусоо харагдаж байгаагүй хүн юм бэлээ. Цүнхтэй барьсан маань орохгүй хичээж байгаа харангуйтаа мань хүн шөхрөө өгөн санал болгодог. Нөгөө өхнөж тэр жоох ааштай сайн хүний дүр эсрэггээ юм эсрэггээ юу гэл. Хариуд нь мань хүн чамаг өвдөх юм бол гэрэх чинь чамд санаа зовшдаг ил. Харин над эцгэх байхгүй гэж хэлэхэд мань золоолохороо гоё юм уу гэж шөхрөө өчөөд яваад өгдөг. Маргааш өглөө нь болоо урьд адил хичээл рүүгээ дуун сонсон алгасаар тэгэл ээжигт нь ангидын шинэ хүн шилжиж ирдэг нь нөгөө охин чинь. За энэ хүн манай 2 дахь гол дүр. Мань хүнчдэр манай шилж ирсэн нэг харангуйтаа гайхаж махал. Шинээр ирсэн хүүхд болохоор хүүхдүүд танилцгаад тойрол. Мань хүнчдэр жоох их цан гаргаад сургуулийн доотлог капер хөөгдөн завгууг хоол цуугдэх хөөгд нь идсэн гэл. Энэхүү байдлыг харж ирсэн ангийнх нь хатмаа охин болтой юм үеийг авч шоолж мөглөөл. Манай анзуу босч ирснээр өдөөд энэвснээ ганц шанаадад авдаг. Тэгээд дүрс солигдоход нэг охины зургийн өмнө зуулаас хасан байх ба урд нь мань залуу суучдаг. Орондоо утын ихээр доор нь юм түжигнээл. Доошоороо зарах юм бол аав нь шал согтуу сууждаг. Мань золоомын дүү болохоор нас орчихсон. Тэрэнд нь аав нь мань залууг буруутгаад оронд нь чи өгсөн бол дээр ирсэн гэл. Тэгж мань гай цугтаад явцдаг. Ийс чи хамаагүй гүүгээл. Галт тэрэгний замаар алгаж явахдаа золтол дайруулждаггүй доош унаад тэгээ явахдаа энэхүү тэмдэглэлийг олж хардаг. Алсаас ачимал дотроос нь олбор шар гэрэл асж байгаа харагдана. Ороод хараад олбор шар өнгийн сонирмод харагдаж байгаа тэр. Мань хүн гайхын цааш явсаар тэгэл цааш явах тусам илүү хөтөн болсоор тэгэд нэг зүйл олдог нь жоохон хүүхдийн шаах байдаг. Тэгэж болоогүй тэр шаахаа нас орсон дүүгийн шаахаа манай дүү хүчгсэн штэ яагаад шаахны дэван гэл цааш гүйсээр. Тэгтээ нэг тоцтой таарад гинтхэн Урушима түнэл гэж санангуудаа буцаад хавар хурдаараа гүйн. Тэгэл гэртээ орж чичээд шуугаад хорн тэгээ нэм төжнүүлсэн чинь дээр хэн байна гэж аав нь гараад ирдэг. Тэгснээс үртээ тэрж мэмж яваал. 7 хоног хаагуур хаашаа алга болчихоо гэж идэв. Нээрэл уцаа хасаагаа донсор харахад нээрээ 7 хоног өнгөрсөн байдаг. Сургууль дээр очиход ч бас найзууд нь 7 хоногийн амралт авъя юу гэд бийждэг. Анзуу болохоор өнөөдөр ирчихсэн байна гэл. Шүхрийн нөхгөө л яваад байгаа. Хичээлээ тарсны дараа буцаад нөгөө түнэл дээр яваад очдог. Энэхүү түнэлээс хүссэн зүйлээ авч болно гэсэн штеп. Мань хүний хүсэж байгаа зүйл нь дүүгээ амьлуулахыг хүсэж байгаа. Тэгэл цааш дахиад алхаж исэн чинь үнзүү нөгөө түнэл дотор ч бийждэг. Шууд түүнийг чирч аваад гарахад эдгээр секунд болсон ч гэсэн 5 цаг өнгөрсөн байдаг. Түнэл дотор болон дэлхийн цаг шал өөр гэж хэлж болно. За тэгээд энэ хоёр хамтрахаар болдог. Урушима гэх түнэлийг судлахаар болж байгаа. Өдөр болгон хичээлээ тарчаад галт тэрэгнийхээ бодол дээр уулзаал. Дараа нөгөө түнэл дээр очиод цаг хугацааны зөрүүнд байдаг хэсэг нь яг хааны гэдгийг мэдхээр ордог. Хоёр утсаар холбогдож яриад хэрвээ дуудлага тасрах юм бол тэр хэсэг нь цаг хугацааны зөрүү байх хэсэг гэж болж байгаа. Тэгсэн нөгөө 2 модын өнгөртөл дуудлага тасраад хар хурдаараа буцаж гүйсэн ч аль хэзээний 50 минут өнгөрсөн байдаг. Дараа нь яг ямар цаг хугацааны зөрүүтэй байгааг мэдэж авахар маргааш дахиж уулздаг. Түнэл доторх 3 секунд 2 цагийн зөрүүтэй гэдгийг мэдэж авдаг. Маргааш нь дахиж уулзаад түнэл дотроос гадна хүмүүс рүү зурус явуулвал хэр хурдан очдгийг туршиж үзэж байгаа. Яг манайны гүгэд гараад ирэхэд л зурус ирж байгаа. Түнэлийн дайшийг навирах гэж үзэж байгаа л хоёрлаа давхарлаж унаал. Дараа нь Урушима түнэлийн талаар судлаад ингэж өдөр хоногуд өнгөрсөөр үнзүү олон дээрлэхэл сурагч бибинээсээ уушлалт гуйцсан зогсож идэв. Дараа нь дахиад түнэл дээр ирээл. Гаднаас мессеж оруулвал түнэл дотор мессеж нь ирэх болов гэж туршиж үзэж байгаа. Тэгэл дотгошоо ороод харсан чинь нүднийх нь өмнө хэдэн цаг өнгөрч идэг. Гэнт үнзүүг доошоо суусныг харангуйтай очиж гүйж өчөөд аль хэдийн 8 цаг өнгөрсөн байдаг. Миний эрийн хувьд бол 10 секунд л өнгөрсөн штеп. Дараа нь гэртээ ирээд мессеж бичиж байгаа. Удахгүй хичээлийн 7 хоногийн амралт болох гинэ. Эхний өдрөөр түнэл рүү орохоор болдог.
Тэрнээс өмнө аквариум үзэхээр өнзүүтэй уулзгаар болдог. Яг тулаад ирсэн чинь өөр тийшээ харж маргал. Өнзүү маань нэрийг сугтаал аваад гүндээ. Тэгээ нэгэн зүйлийн талаар ярьдаг нь туннел рүү орохоос жоох айж байгаагаа хэлдэг. Өнзүү туннелийн гадна явахдаа ийшээ орвол тиймэрхүү байдалтай болох юм уу гэж бодож байгаа. Тэгэл жоохон айж байгаагаа хэлдэг. Манай нэрийг болохоор болсон ч болно штэ гэл. Гэхдээ хүссэн юм авахын тулд орё л гэж байгаа. Манай нэрийн хүсэл нь болохоор дүүгээ амьлуулах гэж байгаа. Дүү нь болохоор цонх орхоо барих гээд модон дээр авирж байгаа модноос унаад өвчихсэн байдаг. Дүү нь өссний дараа ээж нь яваад аав нархинд ороо дөөрхөн дандаа зэмлдэг болсон гэдэг. За тэгээд түнэл рүү орох өдөр нэрнэ. 108 секундын дотор л яваад буцаж ирэх ёстой гэл. Тэгэл хоёулаа цагаа дарчаал бахартлаа гүүгээл. Гүүжсэн чанарын өдөөс нь хідэн цаас хийсэд ирдэг. Яг ч юм өнзөө тэр цаасуудыг төвөөд явахгүй идэг. Цаг болчихлоо гэл. Цуг тэр цаасуудын төлцөө шууд гараад ирэхэд яг заасан хугацаансаа илтэрсэн байлгүй яхав. Манай ирч тэр аавд одоо юу гэж хэлнэ гэл. Тэгэхэд өнзөө манайх руу явах гэдэг. За тэгээд өнзөөгийн талаар амьдрал руу орж байгаа. Өнзөө болохоор манга зурх хоббитэй байна л та. Өвөө нь энэхүү мэрэгжлийн дэмждэг. Аав нь болохоор өвөөд нь дургүй исэн гинэ. Өвөө нь ч бас манга зураач. Гэхдээ хизээч манган зардж байгаагүй гэдэг. Тийм болохоор аав нь дургу. Үхэгтэн ч нэг ч удаа гүнэлдэг өгдөг. Харин нөгөө цаас нь болохоор өвөөгийнхэн бичижсэн манга гинэ. Өнзөө дүлдээсэн зүйл байсан. Гэхдээ аав нь болоод урчгсан гэдэг. Өнзөөгийн ийшээ нүүж ирсэн шалтгаан нь болохоор манга зураач гэдэг мэрэгчлээ хаяг бодлоо өөрчлөхөд ийшээ болсон гинэ. Тэгээд бас Анзүү нэг манга зурсан байдаг ба тэр мангагаа шалгуулахаар явуулаагүй гинэ. Таалагдахгүй бол яана гэсэн өөртөө жоох итгэлгүй гэх юм уу. Би тэгвэл аваад уншлаа шүү гэд минь хүн аваад уншдаг. Уншиж дуусчаад үнэхэр сонирхолтой байлаа гэл. Нарийн дизайныг яриад үнэхэр сайн манга олсон байна гэж хэлдэг. Өнзөө дотроо баярлалаа. 8 сарын 2-ны өдөр энэ хоёр дахин түнэл рүү орохоор болдог. Энэ удаагийн зорилго нь болохоор өнзөө манга чадварлаг сайн бичих, манер болохоор дүүгээ авчрах гэсэн хоёр зорилготой. Удахгүй зуны наадам болох юм гинэ. Манер өнзөөтэй зуг явахаар болдог. Хоёулаа уулзах хугацаанаас эрт мэрт ирэл. Цуг алхаж явсаар сэлүүд буудуулах цаг нь болдог. Манер болохоор дүүтэйг нэг нууц газар олж исэн гэж тэнэлүүгээ дагуулж яваад тэнцэнсээ сэлүүд буудуулж байгааг харангуйтаа өнзөө яагаад 8 сарын 2-нд түнэл рүү орохоор шийдсэн гэтэл дүүгийнх нь нас орсон өдөр гинэ. За тэгээд буцах харуулж гэртээ ороод ирэхэд танихгүй нэг готлоож өгөх ба аав нэг хүүхэнтэй ээждэг. Манай нэрийг дагуулж ичсэн үү? Энэ танаа шинэ ээж мэж гэл. Мань хүн бүр бачимдаад доторх нь муухаараа болж өргөдөг. Үүнийг харангуйтаа аав нь зэмлээл өрөөрөөг нь хөөгөл. Өрөөнд орж ирээ шалан дээр унтчихсан байдаг. Өглөө усаад ирэхэд нэг зурс ирсэн байх ба өдрийн хоолой идэнгээ ярилцээ гэжсэн өнзөө бичсэн байдаг. Яасан бэ гэвэл нөгөө өөрийнхөө бичсэн мангагаа хийдимээ хаяад явах гэж шалгуулдаг газар руу нь явуулсан гинэ. Тэгсэн өглөөхөн холбогдоод миний манга таалагдсан гэд хамтарч ажиллахаар болсон гэж ярьж идэг. Бас түнэл рүүгээ орох хугацаагаа хойшлуулна гэж ярьж идэг. Юу ч гэсэн юм идэгээл идчихэд гараад явахдаа анх энд бас уудаж байхдаа галт тэрэгэн амтандаа мөргөлдөөд 30 минут хоцорч очино гэсэн мэдээ цацдаг. Яг анх танилцж байхдаа тэр үеийн бодогдоод нэг цэцэг тасцснаа өмнөх үйл явдлаа дуурайгаал. Нөгөө цэцгээ шүхрээ санал болгож байгаатай адилхан өгч байгаа. Тэгэл өмнөх явдлаа ярьж нэгээл. Маргааш өглөөн мань хүн ганцаараа түнэл рүү орохоор бэлтэж байдаг. Хэдийн өнзөө гэрт нэрсэн ч гэртээ байхгүй байгааг сонсонгуудаа нөгөө түнэл рүү ганцаараа явчих гэж шууд араас нь гүйдэг. Нэртээ өнгөрөөсөн хугацаагаа бодоол нэрийн намдаа хэлсээр гүйсэрээдэг. Чамтаал хамтаа байвал энэ дэлхийг орхисон ч хамаагүй гэж бодож байхад орхиод явчих юм уу гэл. Явахаас өмнө зурс үлдээсэн байх ба хэрвээ чи энэ зурсыг уншиж байвал би түнэл рүү ороод нэлийн хол явсан байгаа. Энэхүү түнэлээс хүссэн зүйл аавна гэдэг бодлоо. Харин алдсан зүйлээ олж авдаг түнэл гэж хэлдэг. Чи дийш орсон ч манга сайн зурах чадвартай болно гэж бодохгүй байна гэл. Гэхдээ одоогийн чи хангалттай сайн. Хэрвээ би 1000 жилийн дараа энэ чинс гарч ирсэн ч чиний мангаг уншмаар байна гэснээр явж байдаг. Харин үнзүү болохоор би чамтай л хамт авахыг хүсэж ирсэн шүү дээ гэл. Харин түнэл дотор амьсгаа тавчтан минь халахсаар аль хэдийн түнэл дотор 14 цаг өнгөрсөн. Гаднах ертөнцид аль хэдийн 4 жил өнгөрсөн байх тэр дүүнх нэрийг амандаа хэлсээр явсаар тэгэд нэг хаалга очиод онгойлготол өмнөх амьдралтаа ирсэн мэд хуучин гэр нүждэг. Минь хүн яг ч юм өмнөх амьдралаа сандгүй ба би нэг сонин зүзүүдлээ гэвждэг. Охинд нь болохоор өнөөдөр яасан ийсэн ийм том цог барьсан гээл харуулаад өөрийгөө талент хартал
гинт юу болсныг санах ба үүнтэй зэрэгцсэн утсан дээр нь мессеж ирж өгөн тэр. Ямар хүн мессеж вэ гэж шалгах юм бол үнзүүгээс ирсэн байх ба мань хүн гайх нь яагаад энэ шиг мессеж орж иж байгаа илээ гэл. Өнгөрсөн жилүүд юу болсон талаар миний бичсэн мангаас хурал болсон янз бүрийн шагнал хүртсэн гээл хэдэн жилийн турш түүн рүү өдөр болгон мессеж үтсээр байсан байдаг. Дүүн сонирхон асуух ба танд нөгөө найз байдгүй үсттэй гэл. Хэрвээ тэнийг найзтай болвол би баярлалаа. Тэгээд нэг мессеж нь унштал өөрт нь үнзүү сайн байсныг мэдж авдаг. Эргэлзэжсэн сэтгэл нь үнэн болж араас нь явах гэтэл гинт тараас нь дүүн хаа хайртай шүү гэж хэлдэг. Манайр тусал нулимс туслуулан цааш гүйсээр. Харин үнзүү болохоор манга авчдаг багш идэр болчихсон байдаг. Аль хэдийн 8 жил өнгөрчээ. Манайр ч гэсэн үнзүүгийн нэрийг амтан хэлэн гүйсээр байдаг. Тэгээд үнзүү рүү зурус бичиж явахдаа зэрэгцэн бүдэрч унаад ухаалцдаг. Харин гаднах ертөнцид үнзүү ажлын хүнтэй ярилцж байх ба гараага эхэлснээс хойш цуурлаа тасралтгүй бичсээр ирсэн штеп гэл. Жохон амралт хэрэгтэй байх гэж хэлчихдэг. Галтрыг хүлээж сууж байхдаа мань хүнийг ботон шүхрийн барьсаар уйлждаг. Тэгэхээр гинт уцад нь мессеж ирэх ба энэс ирсэн байвал мань хүнээс ирсэн. Юу ч бичсэн байгаад хараад шалгатал хайртай гэх үгийг бичсэн байдаг. Үүнийг харангуудаа эргэлжсэн сэтгэл нь баталгаатай болж түүний араас шууд түнэл рүү ордог. Харин мань эргэс ирэхэд хажууд нь үнзүү байх ба 8 жил өнгөрсөн гэ түүнийг тэрсэн сууждаг. Босоод ирэнгүүт нь шууд түүнийг үсэж явал. Үнзүүг түнэлд орж ирснээс 5 жил, харин мань хүнийг орж ирснээс 13 жил өнгөрсөн байх ба их юм өөрчлөгдсөн багтаа гэж гисэн хоёулаа зогсож идэг. Мань хүн нөгөө шүхрүү харангуудаа энийг одоо хүртэл авч иж байгаа юм гэж дэлгэтэл бороо орж эхэлнэ. За тэгээд явцгаая гэснээр манай аним маань ийхүү дуусч байна. За аним маань ийхүү дуусчаа. Би 2/2 стандапын тэмцээн зохиож байгаа. Хэрвээ та стандап тоглодог өөрийгөө поро гэж боддог бол манай тэмцээнд такс өгөөд ороорой. Энд харагдах пэйж хуудас эсвэл тайлбар хэсэг дээрх линкээр ороод манай пэйж хуудасныхаа чаттай холбогдоод такс болох 20k-га өгөөд бүртгүүлнэ. Шагналын саны үед иймэрхүү байгаа. Дэлгэрэнгүй мэдээллийг манай пэйж хуудаснаас аваарай. Бас манай пэйж хуудсан дээр Mobile Legends-ийн дайм толны PUBG Mobile-ийн UC зарж эхэлж байгаа шүү. За одоо би яа 1 сар гаруй алга болчихвоо. Надад тоглоомны бичлэг хийх нь илүү амар санагдсан баггүй юу? Бас спонсор бас олдоод money асуудал гэх юм уу? Хэдий би энэ дээр айгүй хугацаа шаардаж энэ бичлэгийг хийж байгаач нэг их мөнгө олдохгүй болохоор нэг хэсэг орхисон. Гэхдээ би цаашаа бичлэгийг явна. Манайг урамшуулахыг хүсвэл дор харагдаж байгаа данс. 1 сарын турш хаана бичлэг оруулсан бэ гэвэл Nikemz гэдэг энэхүү channel дээр live stream асаагаад stand-up төрлөөр бичлэгүүд оруулсаар байсан. Саяхан тэгээд 3k subscribe хүрсэн. Энэ дээрээ хэсэг идэвхтэй байсан гэж хэлж болно. Одоос цаашдаа аним тайлбараа нэх удахгүй оруулж байна. За энэ удаагийн бичлэг нэг иймэрхүү л дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.